Монголын бахархал Эрдэнэтээс. Эрдэнтийн 5 давхар байрны орц. Шат дагуу 5 хөвгүүн сум. Хоёр нэг гитар бариад дэрэгдүр өнгөрөх охин чамайг дими би хараагүй юм хэмээн дуулна. Тэднийг ярилцаж дуулж байхыг сонссон дарга байрын хичээлэр санаа алдсанаа. Зүгээр зүгээр тоглолцоо хөвгүүдээ. Ахан та нарын насан дээр энэ хот чинь илгэлтээр ирж байлаа. Намайг ирэхэд энэ хот чинь сайхан тал байлаа шүү дээ. Одоо гоё байгаа шүү дээ сайхан. Хот маань хөгжөөд гоё болсон байна да. Зэмлэх байх гэж сансан 5 хөвгүүн дахин өөр бадгаас үргэлжлүүлэн дуулна. Тийм ээ. 12 мянган залуус хамтдаа 4 жилийн дотор Эрдэнэт хэмээх энэ хотыг босгон байгуулжээ. Би монгол хүн гэж хэлэхийн тулд Монголын төлөө зохилох зүрхтэй байх ёстой гэж хэлж байдаг. Тэрнтэй адилхан бид нэр Эрдэнэтээрээ бахархаад би Эрдэнэтийн хүн гэж хэлэхийн тулд одоо бас өөрийнхөө оролцоог төрлөх хотоо хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулдаг ийм оролцоотой байх ийм шаардлага байгаа. Тэгээд манай иргэд, манай Улаанбаатарт ажиллаж амьдарч байгаа Эрдэнэтийн өтгийн зөвлөлийн хан бүгдээрээ одоо ийм Эрдэнэт гэсэн сэтгэл санаатай байгаа гэдэг нь одоо эргэлзэх зүйлгүй. Тэгэхээр энэ сайхан сэтгэл зүтгэлийг л одоо нэг чигт нь болгож, оролцоо болгож хүргэхэд одоо хамгийн гол зорилго оршиж байгаа маа. Тэгээд Эрдэнэт хот маань, төрлөх хот маань цэцэглэн хөгжих болтугай. Эрдэнэтийн иргэдийн одоо төрлөх хотынхоо хөгжилд оруулах оролцоо их байх болтугай. Залуу насны эрч хүч, эрмэн дайчин байдал юу ч бүтээн байгуулж болно гэдгийн жишээ. Эрдэнэт хот. За Эрдэнэт үйлдвэр 1978 онд ашиглалтанд орсноос хойш одоо 36 дахь жилдээ үр бүтээлтэй тасралтгүй ажиллаж байна. 100 мянган хүнтэй ийм дэрэгдээ хот босгох одоо ийм нөхцөлийг бүрдүүлж чадсанараа зууны манлай бүтээн байгуулалт болж одоо улс орныхоо хөгжил цэцгэлтэнд бодтой нэмэр ийм сайхан үйлдвэрлэл явж байгаа. За цаашдаа үйлдвэрээ бол бид өшөө одоо хөгжүүлэх энэ чиглэлээр бол одоо хаалт менежментийн том төлөвийг одоо боловсруулж хөгжүүлэх юм чиглэлээр бол ажиллаж байна. За энэ чиглэлээрээ бол үйлдвэрийн дэрэгдэх засвар механикийн заводыг цаашдаа одоо уул уурхайн тоног төхөөрөмжийн үйлдвэр, машин үйлдвэрлэлийн томоохон бааз суурь болгож өргөтгөх. За шинжилгээ ухааны технологийн их сургуулийг төшөглүүлээд геолог уул уурхайн шинжилгээ ухааны одоо төв бий болгох. Энэ дээр одоо үйлдвэрлэлийн хагас болон бүрэн технологийн одоо туршилтыг хийдэг болох, эрдэм шинжилгээний одоо олон ажлуудыг энд хийдэг болгох. За 36 жил одоо энэ үйлдвэрийг төшөглөж ажилласан, суурилж ажилласан манай боловсон хүчин бол одоо маш чадварлаг. Тэгээ энэ одоо боловсон хүчин дээр одоо тулгуурлаж энэ шинжилгээ, геолог боловсон шинжилгээ ухааныг цааш нь өргөтөж хөгжүүлэх ийм одоо бүрэн боломжуудыг бид хайж байна. Үдцэглэндээ Эрдэнэтийг бүтээн байгуулахад оролцож явсан илгээлтийн үзэл. Булган аймгийн нутагт Эрдэнэтийн вагоны сэсмэлбдийн оролцоог зөвшөөрүүлэн Зөвлөлт Монголын хамтарсан Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт хотыг байгуулах ажил 1974 оны сүүлчээс эхэлсэн юм аа. Ингээд бидний хэсэг хүнсүүд хамгийн тоорооны шийдвэрээр 75 оны 2 сарын 22-ны өдөр Эрдэнэт очсон энэ хүнсүүдийн нэг нь би. За биднийг очиход Эрдэнэтийн үйлдвэр дөнгөж эхэлсэн. Үйлдвэр нь суурин тавигдаагүй Эрдэнэтэд нэгэн байр орон сууц баригдсан, эхэлж баригдсан. Энэ 7 жилийн сургуультай. Тэгэхэд хамгийн би тодтогч хэлсэн юу гэхээр энд одоо Эрдэнэт байж байгаа тэр дэвсгэрт энд социалист Эрдэнэт хот өндөрлөнө гэсэн ийм том самбар гэж ирсэн. Барьж байж биш, барьж ирээдүйд барих юм а гэсэн. Энэ үеэс бид Эрдэнэтэд очсон. За үүнээс хойш Эрдэнэтийг байгуулах хамгийн анхны монголчууд болох илгээлтийн эзэн залуучууд 74 оны 8 сард ирсэн. Дурсах дурсамжтай, ярих яриатай ахмадын үгийг сонсъё. Өөрийнхөө хүч хөдөлмөрийг дайчилж улс их орондоо их зүйл бүтээсэн олон сайхан залуучууд одоо тэндээс төрж гарсан. Хамгийн түрүүчийнх нь л одоо тэр урмын машинч Жаргал сайхан гэдэг залуу байгаа. Хөдөлмөрийн баатар хүртсэн. За тэрнээс доош одоо байгууллага, улсын аварга, байгууллагын аварга гэдэл олон залуучууд бол Эрдэнэтээс төрж гарсан. Одоо тэнд төрсэн хүүхдүүд төрөөч нь одоо 40 нас хүрч байна ч гэдэг. Спорт, соёл урлаг гээд аргагүй л залуусын хотынхон энэ Монголыг минь түүчээлэн урагшилж байна. Эрдэнэтчүүдтэй та бүхэндээ Улаанбаатар хотод ажиллаж амьдарч сурч байгаа нийт эрдэнэтчүүдийн улаан мэндчлэгийг дэвшүүлье. Улаанбаатар хотод ажиллаж байгаа Эрдэнэт хотын нүдгийн зүйлийн санаачлагаар бид Эрдэнэтийн аяныг зохион байгуулах хүслийг Орхон аймгийн засаг даргын тамгын газар Эрдэнэт үйлдвэрийн хамт олон баяртайгаар хүлээн авч дэмжин ажиллаж байна. Өнөөдөр бид Эрдэнэт хотыг байгуулсан Ахмад буй, дундчууд, эрхэм хүндэт эрдэнэтчүүдтэй та бүхэндээ Улаанбаатар хотод ажиллаж амьдарч сурч байгаа нийт эрдэнэтчүүдийн халуун мэндчлэгийг дэвшүүлье. Улаанбаатар хотод ажиллаж байгаа Эрдэнэт хотын нүдгийн зүйлийн санаачлагаар бид Эрдэнэтийн аяныг зохион байгуулах хүслийг Орхон аймгийн засаг даргын тамгын газар Эрдэнэт үйлдвэрийн хамт олон баяртайгаар хүлээн авч дэмжин ажиллаж байна. Өнөөдөр бид Эрдэнэт хотыг байгуулсан Ахмад буй, дундчууд, залуучуудаараа бахархах ёстой. Учир нь Эрдэнэт хот бол Монгол улсын зууны манлай бүтээн байгуулалт болсон юм аа. Энэ зууны манлай бүтээн байгуулалтыг байгуулахын хажуугаар та бүхэн хамгийн үнэтэй зүйл болох Эрдэнэтээр агуулсан уугуул иргэдийг төрүүлэн өсгөж, хүмүүжүүлж, сургаж өгсөн билээ. Та бүхний төрүүлж өссөн үр хүүхэд Эрдэнэт хотынхаа болон Монгол улсын нэр хүндийг дэлхийд алдаршуулсан шинжлэх ухаан, техник, боловсрол, бизнесийн салбар, урлаг, спортод амжилттай ажиллаж явна. Сүүлийн 35 жил Монгол улсын эдийн засгийн дийлэн хувийг дангаараа даасан Эрдэнэтийн уулын байжуулах үйлдвэр өнөөдөр дүү үйлдвэрүүдийг дагуулахар болж таван толгой, оюу толгой хэмээн бидний хүндэтгэн нэрлэх байгалийн баялагийг түшиглэн том үйлдвэрүүд байгуулагдсан. Эрдэнэтийн охид төв Монголын ирээдүйг бүтээгч маргаашийн сайн сайхны төлөө түүчээлэн тэмүүлж байна. Эрдэнэт хэмээн нэрийдсэн Эрдэнэсээр дүүрэн толгодыг тойрон сэмдэрлэх их хотын иргэд. Бид Эрдэнэтийн хэмээн нэгэн дуухаар бахархтаа. Тэднийг бид мэднэ. Спорт, соёл урлаг гээд аргагүй л залуусын хотынхон энэ Монголыг минь түүчээлэн урагшилж байна. Цэлгэр уудам талд бүтээн байгуулалт хийж явсан залуус жаргаж яваа 60 насндаа байгаа. Энэ хотын уугуул иргэд нь өнөөдөр эд хийж бүтээх насандаа яваа дахин Эрдэнэт шиг хот байгуулах эрч хүчээр дүүрэн залуус байдаг. Сайн байцгаана үзэгчдээ. Өнөөдөр та бүхэндээ Эрдэнэт хотоос уугуул гаралтай урлаг соёлын бизнесийн төлөөлөл болсон хэдэн залуучуудтайгаа ингээд нэгэн нэвтрүүлгээр та бүхэнтэйг золгож байгаадаа би маш их таатай байна. Энэ нэвтрүүлгийг хийх болсон ингээд та бүхэндээ хүрэх болсон шалтгаан маань болоо зорилго маань юу гэхээр Эрдэнэт хотоос гаралтай, Эрдэнэт хоттой амьдрал, ажил, хөдөлмөрөө холбосон улсууд маань хаах нь явж байна. Эрдэнэт хотын уугуул, Эрдэнэт хотод төрсэн, амьдарч байсан, ажил амьдралаа холбож исэн залуучууд маань өнөөдөр дэлхийн 408 зохисд амьдарч байгаа. Хөдөлмөрөөрөө манлайлж, урлаг, соёл, спорт манай нийгмийн бүх салбарт манлайлан явж байгаа залуучууд өнөөдөр маш олон байж байгаа. Тэдгээрийнхээ төлөөллийг өнөөдөр ингээд та бүхэнтэйгээ уулзуулж байгаадаа би их баяртай байна. Яг бид Эрдэнэтийн гэдэг бидний талаар бас өөрийнхөө санаж байгаа хэсгийг ярих ёстой байх гэж бодож байна. Дэлхийд үзэж суугаа ямар ч Эрдэнэтийн иргэдэд бас хүүхд залуучуудаа нэг хандаж хэлэх зүйл байна л да. Яг бид нар өнөөдөр бид Эрдэнэтийн ингээд гинт сэрсэн юм шиг сэрсэн талыг биш юм ингээд гинт яриад эхлэегүй. Бидний бас нас болсон юм байна. Бид нар тодорхой хэмжээнд өөр өөртөө салбарт одоо нийгмийн өнгөлж тодорхой хэмжээнд бас чадах зүйлээ хийж, чадахгүй зүйлээ ч гэсэн суралцаж яваа эдгээр сайхан насны залуучууд одоо оросч нүн гарчиж байгаа. Бас ахмад үе маань бас бид нарт маш олон зүйлийг сургаж үлдээлээ. Тэгэхээр энэ утгаараа бид нар бас өөрсдөө дуу хоолойг дараагийн үедээ үлдээх бас тодорхой хэмжээнд бас энэ дээр бодлого байдаг юм уу юу гэдэг юм. Тэгээ санаа сэтгэлээ гаргаж ингэж уулзаж ярилцаж бид нар нэлээд олон удаа уулзсан. Тэгэхээр энэ хооронд бид нар Эрдэнэтийнхээ гэдгээр үнэхээр одоо бахархахаас өөрсгөө тэрнээсээ 40 нас хүрсэн. Манай Эрдэнэт маань бол одоо илгээлт эзэдийн 40 жилийн болж байгаа. Энэ утгаараа бид Эрдэнэтийнх гэж өнөөдөр яриад байгаа маа. Тэгэхээр энд бас нэг Эрдэнэтэд бас Эрдэнэтээс гарсан залуучууд Эрдэнэтийн өнгөлж яваа бизнесмэнүүд ийм олон улсууд байдгаа гэдэг. Бид нар бол өнөөдөр түрүүний хэлсэнчлэн бид нар бол зөвхөн төлөөлөл шүү дээ. Бид нар маань эргээд Эрдэнэттэй юу боломжтой юм бэ? Эргээд Эрдэнэттэй боломжтой, яаж туслах боломжтой юм бэ гэдэг бас нэг тийм сэдв гарч байна. Ягаад гэвэл бид нэг ингээд цуглуулчлаа. Бүгд хооронд нь танилцуулчлаа. Хоттойгоо, гоктойгоо ингээд санамжчин гар үсгэж зурчлаа. Бид цаашаа юу хийж болох юм бэ гэдгийнхээ төлөө. Одоо нэг мөрөөдлүүд, хүн чинь ер нь их олон мөрөөдлүүдийг хэлэхээс хэрэгтэй. Зарим нь бэлэн, зарим нь биелэхгүй, тэ. Биелэхгүй болохоор бичих сэтгэлээр унад илээд ирэхээр ингээд ад жаргалтай болно, урамшин цаашаа ажиллах эрч хүчийг авна. Өнөөдөр их чинь би магистрийн дипломыг авсан, ингээд бас цаашаа одоо доктор руу гоцдох ингээд бүгдээр баяр хүргэе. Тэгэхээр миний нэг бас нэг жижигхэн мөрөөдөл юу гэхээр хар багасаа би одоо Эрдэнэтэд амьдарч байсан. Энэ Эрдэнэтийн хэдэн гудамжны шийднүүдийг нураахын нурааж исэн, тэ. Өвөл зарим дээр нь хурууныхаа үзүүрийг хөлтөөж исэн. Тэгээ ер нь бодоод итэн юм. Эрдэнэтээс нэг баг төрчихсөн. Одоо лиг сагсан мөнгөний лигт манай Эрдэнэтийн гэсэн нэг баг байсан. Урд нь бол одоо чинь дархнаас баг байсан. Бурхантай богнууд. Санаж байна. Тэгэхэд одоо чинь манай Эрдэнэтийн сайхан том үйлдвэртэй. Тэ. Ийм сайхан хот байж яагаад ганцхан баг өрчиж өгдөг. Манай Эрдэнэтэд сагсчт нь бол байгаа. Манай Эрдэнэт газтай байхгүй. Юу гэхээр Монголдо эхний гуравт орохоор сайн дасгалжуулагч нь байгаа. Гам зориг манай Жөни тий. Жөни. Одоо энэ тэмцээн дээр оролцох 30 хүүхэд бараг 30 улаан манхины шав. Ерөөсөө. Манхинаас гарч ирсэн шав байгаа. Тэгэхээр хангалттай 12 хүүхэд гаргаж баг гаргачихаар хэмжээний тамирчид Эрдэнэтэд байж. Яагаад нэг жоохон сэтгэл гаргаад баг гаргачих юм. Тэгвэл одоо өнөөдөр чинь саксны лиг гээл телевизээр гайн гарч байна те. Тэгээ багууд дайлахаар тэр дээд лиг рүү орохгүй бол янз янзын компаниуд одоо өрсөлдөж шүү дээ. Манайх орё, манайх орё. Тэгээ боддоо бүх юм нь бэлэн байна, суур нь бэлэн байна, тамирчид нь байж юм те. Дасгалжуулагч нь байж юм. Өөр юу хэрэгтэй? Одоо жоохон сэтгэл хэрэгтэй байна. Эрдэнэт гэсэн энэ нэрийг бид Эрдэнэтийнхэн гэж яагаад ингэж байгаа юм бэ гэхээр энэ Эрдэнэт гэсэн нэрийг бас гаргах хэрэгтэй. Манай уулын байж болох үйлдвэр бол аргагүй. Манай улсын хэмжээний дандаа улсдаа тусуулж ирсэн тий. Улсынхаа төлөө ингэ хийж ирсэн. Одоо чинь түрүү манай жишээгээ хэлснээр юу гэхээр зэрэг дандаа шигшээ багийн мундаг тамирчдыг аваад цалинзуулж ирсэн. Энэ байгууллага. Одоо яагаад Эрдэнэт төрж өссөн тэр залуучуудыгаа аваад тэднээсээ баг бүрдүүлээд тэгээд одоо Эрдэнэтийнхэн гэдэг нэрийг Монголдо гаргаж болохгүй. Надад бас нэг тийм мөрөөдөл. Тэгэх юм бол хамаалга би менежерийг хийгээд тамирчдыг нь болоод манай Жөний маань дасгалжуулагчийг хийгээд ингээ явахад эргэчлээс ч ороход бэлэн баг байж л. Энэ шарваа нэлээ тийм сонирхолтой зүйл яриад эхэллээ л дээ. Ер нь энэ ч хүрэлцэн ирсэн хүмүүс бүгдээр бас өөрсдийнхөө Эрдэнэт хотынхаа төлөө юу хийж болох вэ гэсэн өөрсдийнхээ одоо ингээд шарваагийн хэлсэнтэй адилхан тийм мөрөөдлүүд бол мэдээж хүн болгонд байгаа бах. Нар зүтээр явчих. Уйга. Монголчууд сүүлийн үед айгүйх ярьдаг болсон шүү дээ. Юу ингээр хоёр толгоогоо ухаж чагаар Монгол толгоогоо ухаа гээд. Ер нь бол Монгол тархинаас бол маш их юм гарна. Өнөөдөр түрүү ярьлаа ш дэлхийд ноёлж байгаа мэдээлэл технологийн салбар гэдэг бол хаанаас ч алт ухаад, хаанаас ч эрдэнэ сухаад, хаанаас ч нүүр сухаад олохгүй их хэмжээний мөнгийг их төсвийг бий болгож чадж шít. Тэгэхэд одоо Microsoft тэгэхэд Эрдэнэтийн 4 залуу ажиллаж байгаа гэж байгаа. За дээрэс нь юуны Google-д 2 залуу ажиллаж байгаа гэж байгаа. Эдгээр юу юм ихээр үнэхээр инженер тарих байгаа учраас тэнд ажиллаад байгаа. Тэдэргээ тэнд биш энэ өдөр санхүүжилтэнд бидэнд бий байгаа залуучуудыг энд авчираад жилд нэг 50 хүүхэд, 100 хүүхэд сургаад ах юм бол цаашдаа заавал 5 толгой, 2 толгойг ухаад авахгүйгээр тэд нар нь өөрсдөө өнөөдөр мэдээллийн технологи бол интернет рүү ороход л хүртэл $50, $100, $1000 ажлууд ингээл манай Монголын төр ингээд нэг тендер зарлаад авахгүйгээр ингээл байж байгаа байхгүй. Энэ тэгчүүд өнөөдөр ямар баялаг байгаа юм бэ? Зүгээр л юу баг нэг нэгэн дээр л амьдарч шít хооронд нэг айл нэг айл дээр амьдрал нэг хүн нэг хүн дээр амьдрал сүүлдээ далаа дээр хүртэл амьдарч шít Индонезиуд хүртэл тийм биз. Тэгэхэд тэд нар зөвхөн толгоогоор л амьдарч байгаа. Тэдний программистууд өнөөдөр энэ тэгчүүдийг авч явж байгаа. Тэрэн шиг Монгол яг байглаа хадгалаад тэрийг тэр том тархийг хадгалаад өнөөдөр энэ сайхан байгаа залуучуудыг өнөөдөр мэрэгчлээ болгоод яг тэр чиглэлээр мэрэгшүүлээд Монголоос хойш дэлхийн энэ мэдээлэл технологийн салбараас мөнгө олоод байх юм боломж нь. Тэр энэ зүйлийг хөгжүүлэх, эхлүүлэх боломж нь Эрдэнэтэд байна. Энэ тэр Google-д ажиллаж байгаа, тэр Microsoft-д ажиллаж байгаа залуучуудыг авчираад Эрдэнэт үйлдвэр ч юм уу асаад Эрдэнэтээс тэр цалингийг өгөөд яг тэр чиглэлээр нь сургаад тэр бизнесийг олоод явуулах хэрэгтэй. Энэ бол өнөөдөр хамгийн том эхлэл эх орны хөгжлийн баталгаа цаашлах юм бол Эрдэнэтийн өнөөдөр бахархал байх хэрэгтэй. За баярлалаа. Ариун над ерөнхийдөө одоо Монголын одоо бүхэл одоо сектор дээр яригдж байгаа жижиг дунд үйлдвэрлэл гэдэг. Тэгэхээр нөгөө нэг үйлдвэрлэлийн парк гэдэг одоо Эрдэнэт бас ингээд зохион байгуулалт бүтээгдэх дээр явж байгаа гэсэн ийм юмыг сонсоод би бас дотор баярлж байсан. Дотор болохоор бас аршир тий нос ноолууд гэж авч байгаа. Тэгэл Эрдэнтийн хэвсний үйлдвэр ч гэсэн бас өөрөөсөө бас ийм жижиг оюутлын цехтэй болж байгаа гэдгийг сонсч ирсэн. Энийг л одоо цаашаа өргөжүүлээл одоо нарийн мэргэжлийн хүмүүсийг одоо бэлдэх тий тэр программистүүдийг тэр одоо бүхэл төр текстилийг одоо хийдэг программистүүд ер нь боловсон хүчин ер нь цаашаа авч явна шүү дээ. Ер нь ямар ч байгууллага байгууламжийг тий юунд ямар ч сектор дээр. Тэгэхээр одоо ерөөсөө тэр ирээдүйнхаа одоо тэр боловсон хүчингүүдийг сайн бэлдэх ёстой, нарийн сайн сургах ёстой. Яг л одоо бас л давтах гэдэг. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэл бол ерөөсөө Монголыг бас айгүй хөгжүүлэх айгүй том юм байх байхаа. А тэрнийх нь өнөөдөр бүх суур нь бол Эрдэнэт хот маань байж болно. Байлгүй яах вэ? Тэнд ч одоо мал нь байна, бүтээгдэхүүн байна, тэгээд маш сайхан сам үйлдвэр байна. А тэрийгээ дагаад нарийн гоё юм одоо үйлдвэрүүд бас гарвал зүгээр юм болов. А миний зүгээр хувьдаа болж байгаагаар болохоор угаасаа Монгол улс маань одоо хятад турк гэх мэтчлэн том одоо масс брэндүүдтэй болох эзэж өрсөлдөж болж чадахгүй. Тэр бол маш хүнд. Тэгэхээр манай зах зээл одоо би яг юу гэж харж байгаа нэхэрэ өөртөө ингэсэн аягүй гоё онцлогийг гаргасан. Тэгэл тийм нарийн өөр ингэсэн уламжлалт чааш чааштай өвлөгдөд явах юм техникийг технологиг одоо хэрэгжүүлээд тэрийгэ үйлдвэрлээд ингээд одоо цүнх сав гутал одоо юу гэдэг те хувц сунар бүх юм дээр л Монгол гэсэн нэг жижиг жижиг тийм технологиудыг уламжлаад 3 дахь 4 дахь хүн дээр уламжлаа авдаг. Ганцхан тэрийг л монголчууд л хийдэг гэсэн. Ийм л нэг бүтээгдэхүүнийг гаргаж ирээд а тэрийг айгүй гоё ингээд чанаржуулаад хідээс хідэн үедээ ингээд явж явах хэрэгтэй болов. А тэгэл энэний үеийг тавиал залуучуудаа тэргээр сургаад ингээд явах хэрэгтэй болов. А тэгээ мэдээж хэрэг одоо загвар зохион бүтээх дуртай залуучууд охтууд юу гэдгийг те тэр хүмүүсийг бас тодорхой хэмжээгээр тэр орчны нөхдөөлөх хэрэгтэй болов. Бүр багасаа л ер нь сурч байт юм байлээ. Би өөрөө бол Германд бол боловсрол эзэмсэн. А тэгээд тэн дээр харж байхад бол ерөөсөө цэцэрлэгээсээ эхлүүлээл бүтээх, оёх хийх, шаазан баараар баримл хийхтэй зураг зурах энэ бол манайхан асуудал байдаг. Тэгэхээр манайх баг их сургуульдаа орж тиймэрхүү юм болж иж байдаг. Тэгэхээр энийг тийм хорой битгий хий те эртнээс эхэл одоо хүмүүсийн аюусыг эрт таниал гаргаж явах хэрэгтэй болов. А уул нь тэр тал дээр Эрдэнэт хот маань илүү бусад хотуудаас илүү гэж би боддог. Тэгэхээр энийг л илүү хөгжүүлээд яваад тэрэн дээрээ тулаад ажиллаад явах хэрэгтэй. Хүний аяасыг, хүний мэдрэмжийг эртгэн шиг нээгээл яваасаа. Тэгээ тэрийг л чааш нь ингээд хөгжүүлээд баталгаажуулаад явбал илүү гэж боддог. А тэрүүн дээр ч гэсэн би өөрийнхөө бас сурсан мэдсэн боловсролсны одоо надаас одоо гарах юу гэдгийг те гаргаж буй бол амар хүсэлтэй байгаа. Мэдээж хэрэг Эрдэнэтэд маань миний сайхан мөрөөдөл өнгөрчсэн байсан. Одоо ч байх байгаа ер нь бол баян өндөр уулаа уулна гэж юм төгөөл явж ирсэн. Тэр чин тэгэл ер нь тийм сайхнаар л байгаасаа гэж үзэж байгаа. За баярлалаа. Аха. Ганц үхэ. Чиний хувьд Эрдэнэт өдөр 6000 яг ажиллаж байгаа хэсэг 7000 орчим ажиллах хэрэгтэй. Өдөр байхгүй. Одоо бизнесийн хүний одоо бизнесийн гэр тийм онцгой тийм чадвар мадрын тухай ойлголт биш үү? Зүгээр л нэг ийм боломжийн тийм боломжийн тухай ойлголт байхгүй. Эрдэнэт хотын тухай бид нар яриад байгаа байхгүй. Эрдэнэт хот, Эрдэнэтийнхний тухай. Эрдэнэт гэхээр нэг тийм тусдаа Эрдэнэт хүмүүс байхгүй байхгүй юу? Зүгээр л адилхан монголчууд шүү дээ. Тэ? Альтан зүгээр л хүмүүс орно. Тэгээ Эрдэнэт хотын тухайд бол Эрдэнэт хотод харьцангуй их боломжтой. Одоо 6000 хүнтэй уурхаад наацхийн жишээ. Яг тэ 6000 хүн тэр уурхайн орчинд ажиллаж байгаа бол амны хат хэрэгтэй болно. Амны хат маск гэдэг шүү дээ. Маск хэрэгтэй. Өдөрт нэг сольж явах хэрэгтэй. 6000-ыг сарын 30 өдрөөр бодоод жилийн 12 сараар нь бодохоор хэдэн шиг маск хэрэгтэй болно. Зүгээр нэг юм маскны цех хий тэ. Энийг харин сайхан нэг залуу хийсэн мэлээ азар. Сайн энэ бол сайн. Эрдэнэт хийсэн мэл бүр. Энэ дараа нь тэр 5 толгойд 2 толгойд өгж болох байхгүй. Тэ тийм бол. Дараагийнх нь ажлын биелэл. Тийм ээ? Уурхайн хүнд нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс ажлын биелийг хэрэглэнэ үстэй. Энийг тэр хятаас авах байлээ да. Энийг энд хийчих. Болно үстэй. Тэ? Ингээд 6000 хүний ажлын хэрэгцээ зориулсан бээлий хийгээд эхэллээ. Дараа нь тэр чинь оюутлогыг нэмэх юм бол 16000 болчихно. 5 толгойг нэмэх юм бол 25000 болчихно тий. Ингээ яваад гана шүү дээ. Тэгэхэд өдрийн хэрэгцээний тухай ярьж шүү би. Тийм ээ? Энэ яг талах шиг шажигнах байхгүй юу? Тэгээ энийг хийх хэрэгтэй байхгүй. Энийг одоо бодож явах хэрэгтэй байхгүй. Эрдэнтийн залуучууд Тэр зам хамгийн ойрхон байгаа оюутлогоо томдлогоогоос Эрдэнтийнх нь одоо өнөөдөр юугаар илүү гэж төлбөрийн чадвартайгаар илүү байхгүй. Төлбөрийн чадвар. Өнөөдөр Эрдэнэт энийг бодолтоод авч чадвартай байна. Нөгөөд бол зөвхөн төсөл явж штэ. Тэгэхээр төлбөрийн чадвартай байгаа тэр суур баазаа түшиглээд наазах иймэрхүү юмнуудыг хийгээд эхэлчих хэвээр. Эрдэнэтийн залуучууд хийгээд эхэлчих хэвээр. Үйлдвэрлэл үйлдвэрлэл эхлүүлэх хэвээр. Бүх юм нь байгаа. Эрдэнэт дид бүтц гайхамшигтай дид бүтцээ бүрдүүлсэн ганц салбар бол Эрдэнэт байна. Ажлын бай. Ажилгүйд л гэж яриа сууж байгаа бол амар инээдээс баггүй Эрдэнэтийн хувьд. Тийм ээ? Энэ хийх ерөөс бүрэн боломж байна. Би Эрдэнэтэд болоод харьцангуй их боломж байгаа бат гэж хардаг. Хамцсангүй их боломжтой. Эрдэнэтийнхэн бид нар маань залуучууд маань сэрээрээ босоорой. Одоо бид нар хүүхэд биш шүү. Бид нар 18 биш те. Хот маань өөрөө 40 хүрж байгаа юм чинь хотод төрсэн залуучууд маань 40 хүрж штэ. Одоо сэрэх хэрэгтэй байхгүй. Бүгдээрээ ингээд хай босоороо сэрээрээ бид нар хийе гэх хэвээр цаг нь болсон юм бол байгаа. Нэг тийм л бодлоо. Аа. За ирсэн цочдын маань дотроо бодож явдаг, сэтгэж явдаг, мөрөөдж явдаг зүйлүүд ингээ үргэлжилсээр байна. Одоо Батшгээсээ бас дотроо бодоод бясалгаад бас энийг хийчихсэн гэсэн бас мэдээж нэг зүйл байдаг байлгүй. Тэрийг олцох байлгүй яах вэ? Тэгээ би сарын өмнө Эрдэнэтэд очичоод ирсэн. Эрдэнэтэд одоо би сан бүхэх холбооны ерөнхий нарийн даргаыг хийж байгаа. Аа тэгээд тэрнийхээ шугамар бас Эрдэнэттэй сан бүхийн холбоо байгуулад даргын томилоод нарийн томилчход ирсэн. Тэгээ тэрнийхээ дагуу би багшийнхаа нэрмжид улсын аваргыг бас хийх юмсан гэж бодож ирсэн. Тэрнийгээ би энэ жил одоо энэ 15 оны 3 сард хийхээр бас залуучуудын улсын аваргыг гэртээ хийнэ гэж төлөвлөсөн. Баяр хүргэе. Гэтэ тэндээ бол нэлээд бас гайгүй ач холбогдол өгч нэлээд томхон шиг хийчих юмсан гэсэн тийм төлөвлөгөө бол. Эрдэнэт маань өөрөө хангарт спорт клуб байдаг. Дээрээс нь тэр ирээдүйн одод спорт хороо гэв манайх ч бас Улаанбаатар хотыг бол заал их томтой. Тэгээд хичээлдэг хүүхдүүд олонтой бас. Тэгээд Эрдэнэтээс гарах хүүхдүүд маань ч гэсэн бас амжилт бас улсын аварга болж иж тэг дэлхийнхаа тэмцээнд явдаг учраас орон нутагт маань болохын тулд тэндээс гарах тамирчин бас гарах болов гэж бас тэгж бодож явдаг. Нутгаас маань олон сайн тамирчин, олон сайн бөхчүүд төрөөсэй л гэж бас бодож явдаг мөрөдөж. За баярлалаа. Мэдээж тэр нэлээд нэр хүн бүхий тэмцээнд мэдээж нутгийн зөвлөлийнхөө гишүүдээс татж оролцуулаарай үйл ажиллагаа нь за хүссэн үсэг оролцох байлгүй дээ. Ямар ч гэсэн бид нар дэд дарга маань мэдж байгаа гэж. Тий за. За лагаагаас одоо нэг сүүлийн тэмээнэ ачаа өндөгчөр тан дээр л бууж юм да одоо. Миний хувьд бодож явдаг юм мэдээж зөндөө зүйлүүд байгаа. Бид нар нөгөө урлагийнхан бас энэ нэлээд олон удаа ярилцсан. Тэгээд яг хөө Эрдэнэтэд бол бидний анхлаад зохион байгуулж ирсэн эрхчлөөний цом гэдэг тэмцээн одоо бүжгийн дууны тэмцээн явд юм байлээ. Боломжтой болоод бид нар аль 93 онд хийж исэн тэмцээн байгаа. Тэгээ яг хөө энэ олон хүмүүсийн яриан дээр сайн ингээ анзаарч хахад ер нь тийм нэг оюунлаг бүтээлч хөдөлмөрийг дэмжих тэр бизнес рүү илүү хандуулах хэрэгтэй. А тэгтээ тэр ингээ өссөн бид нар уул уурхай бизнес гэдэг бол бидний бас гол бизнес тийм. Тэгээ энэ дээр бол сайн нөгөө нэг давь бизнесүүдийг хийхдээ гол нь нөгөө нэг хуулийн төслөх гэдэг эрх зүйн боломжуудыг нээж өгөх. Яг бол хоттой тусдаа юу гэдгийг одоо тэр аж ахуйн паркийн дээр тусдаа эрх зүйн зохицуулалттай. Тэр нь одоо нутгийн харин боломж олгосон. Гаднаас орж ирэх тэр нэг түрүүн ганаа хэлсэн тийм гаднаас тэр нэг бэлэн орж ирдэг юм байна шүү дээ. Одоо юу ч гэдэг маш олон шахааны бизнесүүд орж ирдэг. Тэднийг протект хийсэн тийм хуулиудтай болох хэрэгтэй. Яг тэгвэл өөрөө эрх зүй гэдэг маань айгүй том асуудал байдаг. Эрх зүй байхгүйгээр бид ингээ яриад тахлаар тэр болон маань үлгэр болчдөг. Тэгэхээр энэ дээр бол юу гэдэг тэр гадны хожоогийн бэлгийг Монголд хийж болж байгаа бол бид нар эндээ дэмжих ёстой. Тэгэхгүй бол нөө 90-нд би өөрөө нэг нойлын цаас хийх гэдэг бизнес хийж үзчихсэн байхгүй. Тэгэхэд би ингээд энд хийх гээд бүх тоног төхөөрөмж авчирхаа болцсон байсан чинь тэрийг ингээд судлаад үзсэн чинь 90-нд миний оруулж ирэхээс хамаагүй хямдхан байсан. Тэгээд тэн дээр яг би юунаас болж тэр бизнес онгож байгааг бол протект хууль гэдэг. Манайд нөө self protect гэж хуулийн тийм одоо өөрийгөө хувиа хичээсэн тийм хуулийн тийм протект айгу муутай манай Монгол. Тэр нь юу гэвэл оюуны өмч дээр ч гэсэн байдаг. Юу гэдэг гадны контент одоо энэ бүх одоо улс орон юугаар хөгждөг гэвэл бүтээлч хөдөлмөр дээрээс нь оюуны бүтээлийг хөгжүүлснээрээ одоо түрүүний ярьсан тэр инженер дээр ингээ ажиллаж болон одоо энэ нэг бүхэл салбар дээр явж байгаа энэ оюунлаг бүтээлүүдийг хамгаалж тэднийг маш их дэмжснээрээ Ялангуяа үндэсний гэдэг юм гаргаж ирсэн. Манайх бол үндэсний гэдэг маш олон төрлийн бас байгууллага байдаг Монголд. Гэхдээ тэр үндэсний гэдэг утга нь ойлгодог. National гэдэг national гэж юу хэлээд байгаа юм те. Тэр чинь үндэсний гэдэг нь өөрөө жишээл наад засгийн телевизээр хэдэн хувьд нь те маш бага хувьд нь гадаадын контент нэвтрүүлдэг. Үндэснийхээ энэ selfish protect-уудыг мөн бизнес дээр энэ protect-уудыг хэцүү хэмжээнд хамгаалтууд байгаль гэсэн үг шүү дээ. Орон нутгийнхаа энэ онцлогтой хамаарч бид нэр хийж өгснөөр ойлонд нь тусгуулж энэ одоо энэ нэг дээшээгээ явдаг улсын хурлын гишүүд нь хууль тодорхойлогч тэр хуулийг зохиолагч нар маань энийг өөрсдөө бодлого болгож гарч ирснээр энэ бол маш их үр дүнтэй маш хурдан хугацаанд шийдэгдэнэ гэж ойлгож байгаа. Тэгэхээр эргээл өрсөн дөрөө буухлаад Эрдэнэт гэдэгтэй адилхан Монгол гэдэгтэй адилхан ерөөсөө л энийг хий гэсэн хүслээр нөлцөлтэй сэтгэлтэй мэддэг хүмүүс нь салбар салбартаа байх ач хэрэгтэй гэдэг ийм асуудал байгаа. А тэгээ өнөөдөр би бас энэ болгоноос ингээд эргээл бас бодоод хэлэхлээр би ихэнд ярьсан. Өнөөдөр бид нар дүүнертэй юу хэлэх вэ гэвэл арай урд үеийн бол арай жоохон бардам болох байх баг ч гэсэн. Яг гэвэл нэг алхам хийж байгаа өнөөдөр бид нар нэг шат дээр гарч ийн. Юу гэвэл бид Эрдэнэтийнхаа ингээд ямар ч гэсэн нэг бид нар нэгдэж цуглаж байгаа гэдэг нь бидний бас нэг бахархал болж чадж байгаа шиг байна. Тэгээд өнөөдөр бид нар ингээд бид Эрдэнэтийнхэн гэдгээрээ. За ямар ч гэсэн хүсэл мөрөөдөл гэдэг бол өнөөдөр олонход олон байдаг. Хүсэл мөрөөдөлд хүн хүрэхийн тулд маш их хөдөлмөрлөх хэрэгтэй, ажиллах хэрэгтэй. Тэгээд бас нэг үг байдаг тийм мөрөөдөл биелдэг гэсэн бас үг байдаг. Мөрөөдөл бол ялчгүй биелдэг. Би тэрэнд бол 100% итгэлтэй байдаг. Чамдаа хичнээн.